Бид тоглогчтой танилцсан. Намаг бүгд орж ирэхэд бид тэр хаж яхад 9-т очсон байхгүй юу? Билгөө. 9-т очсон байхгүй юу? Саа. Сайн сүйд гарч байгаа. За уу. Одоо ингэж хайм тоглоом тань. Аа. Аа. Агаар да, агаар да. Агаар. Тав санаагаараа, санаагаараа. Санаагаарэ. За хавгач. Юу вэ? Хүмбэтта. Гэхдээ тоглоом уу надад аюу сайн багш. Оо! Дүр үзе. Хиллээ. Та хоёроо ялахгүй л надад зарим авч өг. 1 2 3 Яа! За. Оо, хитэрчлээ.